Байшин дарсан vlog хийн. Байшин шүү, байр биш байшин. Тэгээд миний өрөөлийг харж яаж ингэж гурван бодод байгаа юм бэ гэж бодож байвал одоо энэ өрүүлийн бодлыг хэрэглэж үзээрэй. Улаантай та нарт энэ танилцуулъя. Миний өрөөлөө өдөр тутам цүнхэндээ хийж явдаг юм бол миний өрөөлөн төлөвч болон энэ маань явдаг байгаа. Энэ төрөл төрлөөс нь ингээд цагаан, бор, ногоон, яан гээд одоо надад яан би бусдаа цүнхэндээ үлдээчихэд тэгээд та хэд маань миний vlog надад байх эсвэл like болон 2-р Fox кино компани бүтээлийг дараад өгөөрэй. Movie Box Тэр албан комментэн ёсны дээр ихтэйгээр хүргэж байна. Шинэ байшин бичлэг, шинэ байшин бичлэг гэвэл би тэр шинэ байшингийнхаа бичлэгийг хурдан оруулах болно. Тэгээд угаасаа удахгүй л орно л доо. Гэхдээ зүгээр та яг тэгж бичвэл орно л гэсэн үг. Нээрээ ингээд би заримдаа Facebook гэхгүй юу? Тэгээд тэрэн дээр хүүхдүүд чайм их чинь гоё зурагнаад гэдэг. Тэрэн дээр намайг нэмж болох уу гэж би асууя. Тэнд байдаг хүүхдүүд намайг нэмж болох уу гэж асууя. Надаа гоё гоё зурагнууд байгаа л даа. Ялангуяа миний манай муур уул усны бүх зурагнууд байгаа. Нээрээ энэ уран бодог хамгийн сайн билээ. Би жоохон сүүл хоолойтой. Нугас өөрөө муудчихсан юм. Миний хоолой жоохон Динозаврын үеийн Тэгээд нугас. би иймэрхүү Аль 10 жилийн өмнө тэтгэвэрт нь гаргах байсан юм. Харин намайг л 10 жилийн өмнө тэтгэвэрт минь байгаа шүү. Чи биш ээ, Чарли. Намайг ойлгоорой. Чи ид үедээ яваа. Би яаж мэдэж байна гэхээр хоёулаа нас чадсан. Энэ чи ид үедээ яваа. Яач юм. Yes. Энэ уруулын будаг маань их учиртай. Колор байхгүй, бага зэрэг. За тийм бол чи надад нэг тос олооч. Төрөл юм байна. Өө энэ бокс ордог. Аа, би чамайг шудлаж явъя гэж бодож байсан уу? Аа, би чамайг чаа. Яагаад вэ? Юун нэр тав дахь Сүү төрүүлэгчтэй тав дахь номер ийм хөөрхөн номер мэдлээ. Яг зөв. Тэгэх юм бол ядч Баярлалаа. өөрөө капучиногоо ялуу байхгүй юу да ер нь. Чи өтгөр ав. Ой, кофе халуун гэсэн яасан бэ? Яаж хэрчэв? Та харахгүй мэн. Би мэдэхгүй, энэ машина замаас зайлуулаасай. Тэгээд Удахгүй тоглолт эхэлнэ. хийгээрэй гэсэн ийм завраа. Хурдны зам ч Миний ийм нүд. хэл байх та. Тэгээд таны өгөх болон Юу болоод байна? Жил биш тэр хариу. Одоо тэгээд яах болж байна? Юу хийхээ чи мэднэ штэ. Дөрмөө тагаа. Ногс гэж. Ийм үед мөрдөх заавар байгаа штэ. Худлаач ухраачтай. Гоё шүү та. Ямар чөтгөр нүр биш тэр хариу. Одуулагчийн дэлгүүрээс авч олон сум гэдэг үг. За за баяртай. Дараагийн.